앉으세요. 자, 오늘은 몇 월 며칠입니까? хүүхдүүд ярих юм. За сайн байцгаана уу гэдгээ таны яриагаар юу нэвтрүүлэг их юм гэж бодож байна. За. Тэгээд дахиад нэг хэлээд үзтээ. За сайн байцгаана уу? Чингэлтэй дүүргийн 23 дугаар сургуулийн Солонгос хэлний гүнзгийрлсэн сургалттай 12-ийн Г-ийн анги удирдсан багш Утган Жаргал байна. За энэ жилийн танай анги одоо хэд 12 дугаар анги хэдэн хүүхэд төгсөж байгаа багш яа тий? Анги удирдсан багшийн хувьд одоо мэргэжил сонголтод хэдхэн сарын дараа болох гэж байгаа хүүхдүүдэд юу анхааруулдаг вэ? Тэр талаар та яриад өгөө. За манай ангинд 49 хүүхэдтэй. За 3 дугаар ангиас 12 дугаар анги хүртлээр Солонгос хэллийг төрөлжүүлэн судалж ирж байгаа. Манай хүүхдүүд маань ихэвчлэн сургуулаа төгсөөд Солонгос руу их хүүхдүүд нь явдаг байгаа. За хүүхдүүд маань Солонгос хэлийг гүнзгийрүүлэн судалж байгаагийнхаа за хотлоо явуулсан. За Манай ангийн ийшээ нү. За Солонгос хэлийг гүнзгийрүүлээ судалж ирсэн хүүхдүүд болохоор бусад ангиудаас ялгаатай байдаг шүү дээ. Тэгэхээр топикийг шалгахыг өгөөд оноогоо авсан хүүхдүүд байгаа гэдгээрээ та бас тэрийг яриад байна тийм. Явахгүй шүү гэсэн. За. Хөдөлгөөн байна шээ. Яг гоё хөдөлгөөнөөс гэсэн. За эхнээс явах уу? Үгүй юу. Анда болч битээ тэгж суугаад байна. Ийшээ сольч. Харин тийм. Андыг юуч. Хоёр анд солигч. Хоёр анд солигдсон. Толгойноо тийг хийж байна. За яг харагдах байхгүй. За. За машаа топкос гэхээр за нөгөө юу Солонгос хэлний гүнзгийрсэн сургалттай юм учраас манай анги хүүхдүүд маань нөгөө бүр эртнээс топк шилдэлтүүдээ өгөөд оноогоо аваад ирсэн байдаг. Тэр жишээ нь одоо манай ангийн тэр хүүхэд маань тэр сурагч маань бүр 6 дугаар түвшинг өөрт авсан байна гэж та хэлжсэн. Тэр ярианаас эхлэв. За. Манай хүүхдүүд маань 3 дугаар ангиас 12 дугаар анги хүртэл Солонгос хэлийг гүнзгийрүүлэн төрөлжүүлэн судалж байгаа. За тэгээд 6 дугаар ангиас авахуулаад бид нэр топгийн шалгалтыг өгж эхэлсэн. Тэгээд 6 дугаар ангиас өдийг хүртэл одоо топгийн шалгалт өгөөд 3-аас 6 дугаар түвшин авсан хүүхдүүд маань нэлээд хэд байгаа. 6 дугаар түвшинтэй инх мандах сурагч нь байгаа. 5 дугаар түвшинтэй Тэмүүжин Нанди Эрдэнэ байгаа. Өчигдөр бол топгийн шалгалт болсон. Хүүхдүүд маань төвшөнгөө ахиулах шалгалтаа амжилттай өчигдөр өгсөн байгаа. Тэгэхээр ингээд танаа одоо Солонгос хэлний гүнзгийрсэн сургалттай ангид бол энэ бол маш том амжилт гэж бас та харж байгаа юу? Мэдээж хэрэг энэ бол маш том амжилт. Хүүхдүүд маань ерөнхийдөө яагаад энэ хэлийг сонгосон утга учир нь бид нэр топик өгөөд Солонгос руу сургуульд оролцох гол зорилготой энд бол суралцж байгаа. За ингээд хүүхдүүд маань ерөнхийдөө 12 дугаар ангид төгсөөд танаа ангиас хичнээн хүүхэд ер нь ямар мэрэгжлийг зовлоод судалж байгаа шиг байна, уушаа сонгох гээд байгаа шиг байна таны бодлоор тийм. Хүүхдүүдийн сонголт бол янз бүр байна. Эцэгтэйгээ ярьж байгаа эцэгийнхээ мэрэгжлийг өвлөж авч байгаа хүүхдүүд ч байна. За тэгээд өөрсдийнхөө нөгөө сонирхлынхаа дагуу хүүхдүүд маань бас мэрэгжлээ сонгож байгаа. Ер нь бол манай хүүхдүүд ихэнх нь Солонгос руу явж суралцдаг байгаа. Тэгээд Солонгос руу явж байгаа хүүхдүүдийг харахад бол логистикаар их сурж гээ, дээрэс нь AI-гаар их сурж гээ, сэтгэл судлалаар сурж гээ. Хүүхдүүд маань бизнесийн удирдлагаар бас маш их суралцдаг. Анагаахын салбарыг ер нь хэр сонгож байгаа шиг байна? Анагаахын салбар нь Солонгос руу бол нөгөө эмчлэг хэрэг өгдөг болохоор тийшээгээ бол хүүхдүүд боломжгүй байгаад байдаг. Монголдо бол сурах хэд хэдэн хүүхдүүд бас байгаа анагаахын чиглэл. За одоо нөгөө багшны хувьд багшаа ер нь бол яг юм чухал эзэгтэй үе ирсэн байна. Та бүхэн бүгдээрээ завгүй байгаа гэх тээ мэдээж хүүхдүүд маань оноодоо бэлдэж जहाँ багшийн үед ч гэсэн дээд нөгөө мандат зураг авах гэхээсээ ингээл
гэхээс эхлээд ерөөсөө маш их завгүй үеуд эхэлж байгаа хаа. Одоо энэ хэдэн сарын дараа төгсгөөд байна шүү дээ. Энэ тухай та ярил. Хүүхдүүд маань маш их завгүй байгаа. Ерөнхийдөө одоо хичээлээс гадуурх сургалтанд их хамрагдаж байна. Дээрэс нь айлц топ бас нөгөө SAT шалгалтуудыг хүүхдүүд маань бас өгч нөгөө дүүцэлэх шалгалтуудыг бас маш их өгж байгаа. За тэгээд ерөнхийдөө ойрд бол бид нэр урлагийн үзлэгтэй байна. Тэгээд дээрэс нь монтажныхаа зургийг авахулсан. Тэгэл одоо он гараад ирэхээр сакс улирлын тэмцээн ингээл хүүхдүүд маань завчлаагүй л байдаг л да. За та боловсролын байгууллагад хэдэн жил ажиллаж байгаа вэ? Яг одоо энэ мэргэжил сонголтын яг хүүхдэд зориулсан нэг өдөр яг ингээд өөрийнхөө сонгосон мэргэжлийг нэг өдөр бодитоор нь ажиллаж үзээд хүүхэд яг өнөөдөр яг миний сонгосон мэргэжил мөн үү биш үү гэдгийг мэдэх нэг юм нэвтрүүлэг байгаа. Энэ нэвтрүүлэг танд хэр өгөөжтэй санагдаж байна? Хүүхдэд ер нь юу болоо? Тэ? За энэ талаараа та хэлээд өгнө. За би бол боловсролын байгууллагт 24 дэх жилдээ ажиллаж байгаа. Тус сургуульд 19 дэх жилдээ солонгос хэлний багшаар ажиллаж байгаа. За тэгээд энэ нэвтрүүлэг маань хүүхдүүдэд маань одоо та ингэж гэж. За энэ ТV-с телевизийн маргаашийн бие нэвтрүүлэг. За ТV-с телевизийн маргаашийн бие нэвтрүүлэг нь хүүхдүүдийн мэрэгжил сонголтонд бодиттой чиглүүлэг өгж байгаа гэж бодож байгаа. Мөн хүүхдүүд маань өөрийн биеэр тэр мэрэгжлийг очиж мэдэрч судалж байгаа нь бол авштай. Та тэрийг хэлж өгөхээр бас авштай зүгээр санагдаж байна. Багшныхаа хэлтэй. За энийг ахад нэг ярьж байгаа. За. За ТV-с телевизийн маргаашийн бие нэвтрүүлэг бол ер нь өсвөр насны яг энэ 12 дараагийн хүүхдүүдэд ямар үр нөлөөтэй гэж бодож байна? Энэ ТV-ийн энэ маргаашийн бие нэвтрүүлэг, мэрэгжил сонголтын нэвтрүүлэг нь хүүхдүүдийг мэрэгчлээ зөв сонгоход нь бодит чиглүүлэг болж өгж байгаа. Мөн хүүхдүүд маань өөрийн биеэр очиж энэ мэрэгжлийг мэдэрч байгаа ийм хүүхдүүдэд мэдлэг олгож байгаа нь их өгөөжтэй гэж үзэж байна.
안녕하세요. 존경스러운 선생님들, 학부모님들, 그리고 학생 여러분께 인사드립니다. 우리 한국어 12학년께만 준비한 공연을 편안히 감상해 주시기 바랍니다. Ардын орон зохиол студентийн дамжин сургалтын шүлэг. Монгол Улсын ардын жүжигчин бэлгийн дамжин сургалт. Монгол Улсын ардын жүжигчин хөгжмийн зохиолч Лосон Жамбын мөрд оржин ай Монгол Улсын төрийн дуулал. Төрийн соёлхот Яган Жайрагч Хайрын Чилаж хэмжүүлдэг. Монгол Улсын гаяа жүжигчин Дамбын Утган багийн ай их орон 12-ийн гэрийн сурагчид. амьдралын хамаг жаргал их чөлөөтэй байдаг тэнэггүй харсгүй жаргал хасгүй баярлалаа өдөө талбай малаар хөвчөн ангаар хөрс
яруу найрагч Очир Батын балбын шүлэг амьдаа бие биеэ хайрал нацгийн жанцан норвын ая цагаан сувраг сурагч ирмүү. Амьдаа бие биенээ хайрал хүмүүсээ Ямар гоё. Амьдаа бие биенээ хайрал хүмүүсээ алив сайхан бусдаас бид хийх харуул хэрэггүй юмын зөвөр зүрхийг минь бөөгшөрлүүл хэн нэгнийг харанхуй нөхрөө бид хийдгэх архин дорсон нэгнийг шоолж бүүнэ аяач шүний авч гэж байж мэдэн шүдэ амжиж чиөрөө алдрын зэрэгт хүрсэн бол аз жаргалын хаалхыг бусаддаа нээж өг ачиг чинь хэд бас бүү мартгаа сайхан үгээр дууч яваахынд гар цаагүй тэрнийг олж хил гадаа нартай чигэрт хүйтэн өдөр газар дээр нэг усудаа тохиолдно чамд дурлсан сайхан хөвгөнийг чанга хатуугээр мэдхий гомдоо өсгөе чамайг хайрсныхын хариуд хайрал чамаас сайхан хөвгөнд ч дурлаж болох шүү дээ. Бидний амьдрал авэдэлхэн бидний хоолой дээр хүртэл нэг янзаар зэнгэрч бидний хазар дээр нулимс хүртэл нэг янзаар бүрч бидний зам дээр авэдэлхэн учралдаг болно. Бүсгүй довлон нулимсыг асуулгүйгээр арчиж өг өдөрч явсан хүүхдийг дээр өргөж хаад өнөөдөр чи нээж нөгөөх нь ойлдогч өөр нэг өдөр чи өнөж цаадах чи дуулах болно. Аз жаргалыг би хүний сэтгэлийн галаар төсөөлдөг болохоор алтан нар гэрлэн бидэнд авэдэлхэн хайрладаг болохоор амьд явахыг би бусдад хайраа түгээх хийнэр гэж бодно. Аз жаргалыг би бусдад хайр түгээх хийнэр гэж ойлгоно. Амьдаа бие биенээ хайрлах хүмүүсээ алив сайхан бусдаас бэнхий харамл. Наран зуны шүлэг ай саран
Бүжигдэглэж соёлын тэргүүний ажилтан Батчулууны Эрдэнэбаяр хаттын ахад бүжиг охидын жавхаа хамтлаг